Эрхэм хүндэт сурагч, багшууд, оюутан залуусаа. Эрхэм хүндэт багш, эцэг их асран хамгаалагчдаа. Та бүхэнд 2024-25 оны хичээлийн жилийн шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Хичээлийн шинэ жилийн эхний өдөр та бүхэнтэйгээ боловсролын сайдын хувьд бодож төлөвснөөс хуваалцъя. Сургуулийн өмнөх боловсролын тухайд. Энэ жил цэцэрлэгт 292 мянга гаруй хүүхэд суралцсан. Бид өмнөх жилүүдийн адил энэ жил ч гэсэн хүсэлт гаргасан хүүхэд бүрийг цэцэрлэгт хамруулнаа. Хүүхдийг амьдралын энгийн үйлдэлийг бие даан хийж чаддаг, бусдаагаа эвтэй туулж харилцдаг, өөрийгөө бүрэн илэрхийлж чаддаг болох нь цэцэрлэгийн үндсэн зорилго. Хүүхэд цэцэрлэгт хамтлаа тоглож, цадтлаа хооллож, аз жаргал дүүрэн байх учиртай. Амьдралын баяр баясгалантай он жилүүд цэцэрлэг сургуулийн нас байдаг гэдэгтээ та бүхэн санал нийлнэ үзье. Тиймээс энэ жил бид цэцэрлэгийн хүүхдийн хоолны түүхий эдийн зардлыг 500 төгрөгөөр нэмж үүнийгээ төсөвт бүрэн туслууллаа. Нийслэлд эцэг их асран хамгаалагч нь цэцэрлэгийнхаа хүүхдийн хоолны зардал зориулан хоногт 1000 төгрөг нэмж төлдөг болсноор хүүхэд илүү шимт хичээлтэй хоолыг цадтлаа идэх боломжтой болно. Хонголдсон ходоотой хүүхэд гэртээ харьдаг байсныг одоо дуусгаурлая. Цадтлаа идэж, хамтлаа тоглож, унтсан хүүхэд бие бэлтрийн хувьд эрүүл сарвал илүү өсвөлөн болдог. Төр бүхнийг үн төлбөргүй хийж өгөх ёстой гэсэн хандлагад бид дэндүү тассан байна. Хүүхдийн хоолыг эцэг их асран хамгаалагч нь хамтран төлдөг зохицуулалт боловсролын ерөнхий хуульд байдаг. Хууль хэдийгээр батлагдаад нэг жил болсон ч энэ зохицуултыг бид хараахан хэрэгжилж эхлээгүй байлаа. Эцэг их асран хамгаалагчдын төлөх 1000 төгрөг таны инхри бичсэн хүүхдийн хоолнд л зориулагдана. Хүүхдийнхээ сайн сайхны төлөө эцэг их асран хамгаалагч бид ч гэсэн хамтран чадах чинээгээрээ хувь нэмрээ оруулъя. Бага боловсролын тухайд. Бага сургуулийн багшийн ачаал онцгой их байдаг. 6 настай хүүхэд сургууль дотор төөрчхөөд ойлаа зогсож байх нь энүүхэнд. Тэд бол шууганы эзэд сургуулийн доторх хайр татам сурагчид. Багш нар хичээл заахаас гадна багчуудыг бие даа сургахад их цаг зарцуулдаг. 1-2 дугаар ангийн 44-өөс дээш хүүхдтэй бүлэг улсын хэмжээнд 150 гаруй байна. Ийм бүлгүүдэд энэ хичээлийн жилээс бид багшийн туслахыг ажилуулж эхлүүлнэ. Энэ бол багшийн хөгжлийн тухай хуулийн заалт хэрэгжүүлж багшийн ачааллыг бууруулж эхэллээ гэсэн үг. Багшид хүүхдийн гэрийн даалгаврыг шалгахад тусалдаг, бусдаасаа арай хоцорч сураад байгаа хүүхдэд зааж өгдөг байхад эцэг их асран хамгаалагчид ч хүүхдэд ач тустай. Энэ жил бага ангийн хувьд онцлог жил болно. Бага ангийн хөтөлбөр сурагчдыг хуулийн дагуу шинжлэх ажлыг энэ жилээс эхлүүлсэн. Бага сургуулийн сурагчид хүүхдийн сонирхол татгуйц интерактив цахим хэлбэртэй байхаас гадна хүүхдийн өсөлт хөгжилтөд нийцсэн агуулгатай жингийн хувьд хөнгөн байх ёстой. Шинжилсэн сургалтын хөтөлбөр сурагчийнхаа тохирцыг энэ жилдээ бид ажиглаж үнэлэлт дүгнэлт өгсөн үндсэн дээр ирэх жил нийт улс орон даяар нэвтрүүлэн хэрэгжүүлнэ. Одоогийн байдлаар бид унших хүчгийг сэргээж юм. Илүү чамбай хүүхдийг уншихуу дурлуулсан ном гарна гэдэгт миний би итгэлтэй байна. ПИСА шалгалт Монгол хүүхэд уншсанаа ойлгох, ойлгосноо илэрхийлэх, хэрэглэх, цааш нь ургуулан хөгжүүлэх чадвар сул байгааг илрүүлсэн. Тиймээс унших үндсийг тавих бага сургуулийн сургалтад анхаарах хэрэгтэй байгаа. Минутаар дөржинтл уншихаас илүүтэйгээр ойлгож унших, гүйлгэн унших, цойлдон унших, багцлж ойлгох гэх мэт сэтгүүн шатамжлыг бид хүүхдэд эзэмшүүлэх хэрэгтэй байна. Хүүхэд алдаа гаргахаас айдаггүй болгоё. Хүүхдийг балаар бичүүлээд алтгаар нь дахиж хуулуулан шийдэгдэг бус балын харандаагаар бичүүлж баллуурдах эрхийг нь олон алдаа хийсэн ч засаж уултгийг ойлгодог болох зөвлөмжийг сургуулиудад хүргүүлсэн. Жижиг мэт боловч энэ бол амьдралын хамгийн чухал ур чадварын нэг юм. Гэрийн даалгаврын ачааллыг багасгая. 1-р ангид 20 минутын дотор хийх боломжтой гэрийн даалгаврын ачаалттай байвал хүүхэд аз жаргалтай сурах боломж үүднэ. Даалгавар тойрсон багш, эцэг их, сурагчийн зөрчилдөөнч эрс багсна. Анги их тусам даалгаврын ачааллыг аажмаар нэмдэг байх нь зүйтэй гэсэн зөвлөмжийг бүх сургуульд хүргүүлсэн. Малчтын хүүхэд 6 настайгаас гэр бүл нүүдлийн нутгаас холдон дотор байрн сууж байгаа нийгмийн хямрал гэж хэлж болох үйс асуудлыг дагуулж байна. Сайн сургууль, хот айлын дэргэд байвал хүүхэд гэр бүлийнхаа дэргэд хонь мал ахуугаас хөндөрлгүй өсөх, торних ийм боломжтой болно. Бид ирэх 4 жилийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт
боловсруулалтын чөлөөт бүсийн асуудлыг оруулсан бөгөөд шинэ хэв маягийн баг сургуулийг бий болгоно. Хүүхдүүд 3 өдөр танхимаар хичээлж, 2 өдөр нь гэртээ цахим хичээл үзэх боломжтой болно. Энэ бол малчтын амьдралын хэв маягт нийцсэн шинэ загварын сургууль болно. Энэ жил 100 сургуулийн хүүхэд 3-р ангиас олон улсын Pearson сургалтын хөтөлбөрөөр англи хэл үзнэ. Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн танхим цахим холбоос хосолсон шилдэг хөтөлбөр бага ангийн сургалтад нэвтэрч байгаад бид баяртай байна. Англи хэл бол дэлхийд гарах цонх. Бага насны хүүхэд насны багад сурсан эрдэм хүний насан туршийн баялаг болдгийг амьдрал өөрөө нотолдгоо. Хичээл сурахыг та бүхнээс чин сэтгэлээсээ хүсье. Ахлах сургуулийн боловсролын тухайд. Ахлах сургуульд элсэн орж буй хүүхэд өөрийн сонирхол карьерийн замлыг аль болох эрт ойлгож мэддэг байх нь олон талт сонголт ихтэй болсон өнөөгийн нийгэмд ажиллаж амьдрахад туйлын чухал. Тиймээс суур боловсролоо дүүргэх 9-р ангийн хүүхдүүдэд зориулсан карьер сонголтын төслийг бүх сургуульд хэрэгжүүлнэ. 10-р ангид элсэн орно гэдэг өөрөө сонголт юм. Тэр цаг мөчтөө чухам ямар ахлах сургуульд элсэн орох вэ гэдэг асуултыг өөртөө болон ээж авдаа тавьдаг болох үс боловсролын тогтолцоог бид бүрдүүлнэ. Өөрөөр хэлбэл мэрэгжлийн эрх олгодог ахлах сургууль ихтэй сургуулийг зорьсон ахлах сургууль гих зэрэг ангиллаас хүүхэд өөрөө сонголтхийн ордог тогтолцоо бүрдэж эхлэх юм аа. Энэ жилээс энэ төрөлжилт эхэлнэ. Үүний бэлтгэлийг бид богино хугацаанд ч гэсэн бүрдүүлэхээр ажиллаж байна. Жишээлбэл IT программист, хөдөө аж ахуйн фермер, сувилахын үйлчлэгийг их мэт салбараар төрөлжин сурч мэрэгжлийн эрхтэй болдог цаашлаад бизнес эрхлэгчдийг бэлддэг тогтолцоог нэвтрүүлнэ. Элсэн шалгалтын хуваарийг энэ жил эртхэн батллаа. Ингэхдээ бид олон улсын шалгалтуудын хуваар, олимпиадуудын хуваараас зөрүүлсэн юм аа. Он оны элсэн шалгалт болон олимпиадуудын материалыгч нээлттэй ил тодголгов. Өөрсдийгөө сориод үзэрэй гэж ахлахангийн нийт сурагчдаа уриалъя. Мэрэгжлийн болон техникийн боловсролын тухайд. Монгол улсад мэрэгжлийн ажилтны нөөц юу юунаас илүү хэрэгтэй байна? Технологийн дэвшил та бидний нэг сурсан мэрэгжлэрээ 10 жил ажиллах боломжгүй болооч. Хүүхэд залуучууд ажилангаа сурдаг, суралцсангаа ажилтдаг уян хатан сургалтыг хүсэж байна. Энэ хичээлийн жилээс эхлэн олон жил дүнссэн хосомх сургалтыг ажил олгогчтой хамтран хэрэгжүүлнэ. Ингэснээр богино хугацаанд хүний нөөцөө бүрдүүлэх боломж бизнес эрхлэгчдэд бий болгож залуучууд ажлын гараагаа эхлүүлдэг болно. Мэргэжилтэд эзэн болсон туршлагатай Ахмад Үеэс ажлын байрандаа даган суралцах нь түүхэн уламжлал юм аа. Дээд боловсролын тухайд. Дээд боловсролын салбарт академик эрх чөлөө хангаж улс төрийн зохисгүй оролцоог хазаарлах бодлогыг бид тууштай үргэлжлүүлнэ. Ийм боломжийг өнөөдрийн дээд боловсролын хувь бидэнд олгож байна. Сургалтын их сургуулиас судалгааны их сургуулиас инновацийн их сургууль болж хөгжих бодлыг бид хэлбэрлэлтгүй хэрэгжүүлнэ. Их сургуулиудын ус дулаан цахилгаан гэх мэт тогтмол зардлыг төрөөс гаргаж тэдний оюутны төлбөрөөс хэт хамаарсан байдлыг арилгахаар ажиллаж байна. Элсэн шалгалтын босго оноог өсгөж элсэгчдийн чанарыг дээшлүүлснээр их сургууль оюуны хүчтэй төвлөрлийг бий болгоно. Төрийн өмчийн сургуулиуд ижил мэрэгчлэр элсэлтийг давхардуулдаг хавтгаарл хөтөлбөрийн зах зээлийн шаардлагад нийцээгүй төгсөгчдийг олноор нь үйлдвэрлэжээ. Энэхүү гажуудлыг засаж гангасныг бэхлэхэд дээд боловсролын бодлого чиглэнэ. Төрийн өмчийн сургуулиудын нийт хичээлийн 20 хүртэлх хувийг англи хэлээр заадаг болно. Үүний тулд гадаадаас англи хэлтэй профессоруудыг мөн гадаадын их сургууль багшилдаг монгол багш нарыг олноор нь урьж ажиллуулна. Үүний санхүүжилт зохион байгуулалтыг бид их сургуулиудтайгаа хамтран шийдвэрлэнэ. Монголын ихтэй сургуулиудад хичээл заах гадаад профессорууд тодорхой хэмжээнд нэмэгдсээр манай их сургуулиудын нээлттэй байдал, өрсөлдөх чадвар, чансаач мэдлэгтгүйц өснө гэдэгт бид итгэж байна. Хувийн ихтэй сургуулиудад ижил боломж олгох, элсэлт сургалтын чанарыг дээшлүүлэхэд анхаарна. Дээд боловсролын байгууллагуудын эрмч чансааг хөндлөнгийн байгууллагаар хийлгэж, төрийн зохисгүй оролцоог хязгаарлах бодлогыг хэрэгжүүлнэ. Тэгш хамрын сурах бол насан туршийн боловсролын тухайд. Тусгай хэрэгцээтэй хүүхдийн сургуульд хамрагдалт тэдэнд зориулсан хувьсах зардлыг 3 дахин өсгөн олгодог болсноор эрс нэмэгдэж 80 гаруй хувьд хүрсэн олдлыг бид баттгана. Боловсрол зөвхөн тусгай хэрэгцээтэй хүүхдүүд бус бусад бүлгийн ялгаатай хэрэгцээтэй хүүхдийг бүгдийг тэгш хамруулна. Бид диаспора буюу дэлхийд тархан суурьсан монголчуудын үр садыг монгол хэлээр сурц эзэмшихэд дэмжлэг үзүүлнэ. Энэ хичээлийн жилээс
гадаад улсад ажиллаж амьдарч буй монголчуудын боловсрол сургалтад дэмжлэг үзүүлнэ. Сургалтын төвүүдийг дэмжин нийгэмд соён гэгээрүүлэх, иргэдийг чадварчлан сургах ажлыг зохион байгуулахад дэмжинэ. Багшийн хөгжлийн тухайд хөгжсөн багш бол Монголын баялаг. Багшийг магистр цолтой болгохоор гадаад дотоод их сургуульд сургана. Энэ то 10,000-аас илүү байхаар засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бид тусгаад байна. Багшийг агшин төвшөнд гадаадад бэлтгэж өөр соёлыг ойлгодог, илүү өргөн цараатай хардаг болохын чухлаа. Монголын багш нар ийм л байх ёстой. Тим хэмжээнд бид хүргэн англи хэлний 2,000 орчим багшийг бид гадаадад бэлтгэнэ. Энэ ойрын хугацаанд хэрэгжих боломжтой. Сайн багшийн гар дээрээс маргаашийн нар болох шавь сурагчт нь мандж байдаг юм а. Сургуулийн өмнөх ерөнхий боловсрол, мэрэгжлийн болон техникийн дээд боловсрол, энэ бүхэн бүгд адилхан багштай. Тавигдах шаардлага нь өвөр зуураа арай өөр. Ер нь бол багш гэдэг алтар хүндийн эзэн бол хүний л багш байх ёстой. Багшийн цалин хангамжийн тухайд боловсролын байгууллагын багш ажилтны цалинг тууштай өсгөн. Засгийн газар цалингийн бодлогыг бүхэлдээ зангидж төрийн албан хаагчдын цалинг нийтд нь өсгөхөөр ажиллаж байна. Ажилласнаа шударгаар үнэлүүлж амьдралдаа хүрэлцэхүйц цалинг төрийн албан хаагч нар авах ёстой. Жилийн инфляцтай уялдуулсан цалингийн өсөлтийг төсөвтэй тогтмол суулгах бодлогыг бид хэрэгжүүлнэ. Гүйцэтгэлийн үнэлгээнд суурилсан урамшууллын тогтолцоог бид Монголын багш нарын их хурлаас гаргасан шийдвэрийн дагуу өөрийн үнэлгээ, сургуулийн дотоод үнэлгээгээр тооцсон нүсэр бус төсвөр шийдэлтэй болгох, бодит байдалд илүү ойр болгохын төлөө ажиллана. 2023 оны гүйцэтгэлийн үнэлгээнээс харахад нийт багш нарын 52.6% сайн үнэлүүлж урамшуул авсан бол энэ жил нийт багш нарын 57% нь урамшуул авах боломжтой боллоо. Бид Монголын бүх багш нар гэр бүлээ бүрэн тэжээж болохгүй зорлогтой байхыг зорих болно. Хүүхдийн өсөх орчны тухайд хүүхэд сургууль, гэр бүл, нийгмийн орчинд өсөх үчиртэй. Бид хүүхдийг хүн болгон хүмүүжүүлэх үүргийг зөвхөн сургуулаас нэхэж ирсэн өрөөсгөл хандлагыг дэвэргэж ирсэн бололтой. Үглэхээр үлгэрэл гэж монголчууд хүүхдээ сургаж ирсэн. Хүүхэд хэлт ороод хэлт орж хэлт орсон цагаасаа тусад ордог. Эрүүл бид саруул ухаан химээж зүрх сэтгэл оюун ухаан бие бэлтрийн өв тэгш хүмүүжил болгохыг зорж ирсэн нь бидний уламжлал. Энэ уламжлалыг өвлөн бэхжүүлэх нь өнөөгийн бидний үүргээ. Сургуультай хаз жаргалтай суралцж байгаа хүүхэд гэр бүлдээ хаз жаргалыг тээн аваачдаг. Тиймээс хүүхдүүд сургуультай дуртай байх, суралцах хүсэл эрмэлзэлтэй байхад багш сургууль хүмүүжүүлэгч боловсролын байгууллагын бүх ажилтны хувь нэмэр туйлаас чухлын гадна эцэг эхчүүдийн зохистой оролцоо дэмжлэгч салшгүй үүнтэй хамаатай. Бид хүүхдийн гэрээ сургууль явах замыг аюулгүй болгож замдаа бичил номын өргөөгөөр үйлчлүүлэн гэрээрээ ном авч уншдаг тогтолцоо бүрдүүлэхээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт туслалаа. Ээж аав нь бяцхан хүү, бяцхан охиндоо ном уншиж өгдөг байх нь олон талын ач холбогдолтой. Хүүхдийг эрүүл чирэг бие бэлтэртэй, саруул ухаантай, өв соёлоо хүндэлж дээдэлдэг, нийгмийн хариуцлагатай гишүүн монгол хүн болох зорилготой ажилдаг төрийн бус байгууллагуудын үйл ажиллагааг дэмжинэ. Цахим шилжилтийн тухайд боловсролын салбарын цахим шилжилтэд зориулсан 2024 онд 30 орчим тэрбум төгрөгийг зарцуулжээ. Мэдлээ цахим сургуульд 3.7 тэрбумыг зарцуулж, үүнд 15,265 хүүхэд цахимаар 16 хичээлийг судалж, 284 багш цахимаар ажиллаж байна. Үүнд Солонгос дахь Монгол сургуулийн 44 хүүхэд хамран суралцж байна. Энэхүү цахим шилжилт нь боловсролыг зайн дарангуйлалаас ангид байлгах, тэгш хүртээмжтэй болох, суралцахыг дэмжих, суралцахын таатай орчныг бүрдүүлэх, боловсролын үйлчлэгийн чанарыг сайжруулах, багшийн ажил, сурагч эцэг эх асран хамгаалалтын оролцоо, сургуулийн үйл ажиллагааг амар хялбар болгоход дорвитой хувийн нэмэр болсныг онцлон тэмдэглэе. Боловсролын салбарын мэдээлэл технологийн шинжилгийг бүхэлд нь EdTech хэмээн товчлон нэрлэдэг. Энэ шинжилгээ шилжилтийг төр дангаараа хийх ямар ч боломжгүй. Бид хувийн хвшлийн компаниудын хүчээр уг шинжилгийг хийж, цаашдаа манай EdTech компаниуд бүтээгдэхүүнээ гадаадад экспортлох болохыг зорино. Даргаыг таньдаг эрх мэдлүүдийн ивэлд орсон компани нь ажил авдаг биш, зах зээлийн шударга өрсөлдөөнийг дэмжиж, Монгол инженеритэдээ шинийг санаачлах, дэлхийн технологиг Монголд нутагшуулах, сэтгэн бодох, бүтээх эрх чөлөөг нээж өгнө. Компаниуд төсөл хэрэгжүүлэхийн тулд боловсролын яамыг зорин ирдэг биш, сургууль багш, сурагч, эцэг эх асран хамгаалагчдын хэрэгцээ шаардлагыг хэрхэн хангаж байгаагаараа өрсөлдөг зах зээлийн зарчмыг бид бий болгоно. Эцэг нь сурагч, оюутан, багш, эцэг эх асран хамгаалагчдад хандаж хэдэн үг хэлье.
Насны багад эрдэм сурахад залхуугүй бол нэн сайн гэсэн эртний сургаал үг бий. Үүнийг санаж өөрийн сайн сайхан ирээдүйн төлөө хичээнгүйлэн сурахыг нийт суралцагчдаа уриалъя. Эрдэмч шамдан сониучрахж гүнзгийрүүлэн судалж мэдээд өөрийнхөө дүгнэн цэгэндэг байх нь боловсролын нэг чухал зорилго юм а. Авхаан авч гээхэн гээж сайн мөг цэгнэж мөн чанарыг нь олж харддаг нүдтэй хүн болчихвол болж байгаа нь тэр. Багш хүн, сурагчаа, оюутнаа чин сэтгэлээсээ энерж эрдэмийг заахтаа уйдахгүй шаргуу гэхдээ бас хүлээстэй байх хэрэгтэй. Хүүхдийн сурыг гэсэн хүслийг ориглуулж тэднийг эрдмийн талаан хөвөнд хөтлөн авчирч нүдийг нь тайлдаг хүний хувь төгөлдөршүүлэх нь багш хүний эрхэм хөдлөн юм уу? Эцэг эхчүүд хүүхдийнхээ сурах хөдөлмөрийг нь дээдлж дэмжих үүрэгтэй. Хүүхэд хичээн сурч сургуультаа дуртай явж эрүүл төрнийн сайн хүн болж төлөвшхийг харах нь гэр бүлийн нэгэн жаргал юм а. Хүүхдээ сайтар хооллож, унтуулан амрааж, бяцхан наснд нь ном сайтар уншиж өгч, шүдийг нь зөв угаалган нүдэ хайрлаж сурахвал амьдралын зөв хөвшил тогтноо. Хүүхэд гэдэг ээж аавыгаа цаг үргэлж харж үлгэр дуурайл авдаг. Таны үйлдэл хүүхдийн хүмүүжил болж байдгийг санаж, хүүхдийнхээ дэргэд багшийг нь сургуулийг нь муулахгүй байхыг эрхэмлээрэй. Балчир насандаа амьдралын сайн сайхан гоо сайхныг амталж өссөн хүүхэд зөв төлөвшин хүмүүждгийг шинжлэх ухаан нотлсон байдаг билээ. Та бүхэндээ хичээлийн шинжилгээний мэндийг дахин хүргэж амжилтын дээдийг, аз жаргалын дээдийг хүсэн ерөөё.